За тосгоны эрх зүйн байдлын тухай хуульд 500-аас 1500 оршинс өгчлээс суурин газрыг тосгон гэж үзнэ гэж заасан байдаг. За харин манай улсад 3000-аас дээш хүнтэй тосгон олон байдаг. За жишээлбэл Хөвсгөл аймгийн Алан Эрдэнэ сумын 6 дугаар баг буюу хатгал тосгоныг сум болгох шаардлагатай гэж нутгийн иргэд үзэж байгаа. За ингэснээр иргэд оройос төрийн үйлчлэгийг авч мөн толгомдож байгаа нийгмийн асуудлаас өөрсдөө шийдвэрлэх боломж бүрдэнэ гэдгийг боломжилж байсан юм а. За хатгал тосгон Хөвсгөл аймгийн Алан Эрдэнэ сумын 6 дугаар багт хайраалагддаг. За өнөөдрийн байдлаар тус тосгондоо 1700 өрхийн 3326 иргэн амьдардаг. За өөрөөр хэлбэл тус сумын нийт хүн амын 70%-аас илүү хувинд амьдарч байгаа юм а. За тосгондоо засаг захиргаа бүх байгууллага байдаг ч иргэд ямар нэгэн төрийн үйлчлэг авахын тулд Алан Эрдэнэ сум руу 45 км явж хүрдэг. Харин суманд шийдвэрлэж чадахгүй бол 100 гаруй км-ийн цаана байдаг аймгийн төвийг зорих болтгоо. За энэ нь иргэдэд хамгийн их чирэгдэл болдог тухай уламжллаа. Тухайн орон нутг болохоор манайх Алан Эрдэнэ харьяа юм чинь Алан Эрдэнэ бүх зон олны асуудал болчих. Тэгээд тэр Алан Эрдэнэ дарга нар тэргээрээ зохиулаад орон нутгийн энэ явагч нь сумынхаа сандыг аваач хийчихдэг. Нэг сум төлөөлөгч 260 гаруй хүний одоо санал авах ёстой юм. А энэ тоогоор бодох юм бол өнөөдрийн хатгал нь 7 биш, хатгал 14-аас 15 төлөөлөгч нь ноогдох ёстой. За ямар ч байсан үндсэн хуульд өөрчлөлт орсон. За засаг захиргаа нутаг төлөөлөгчийн чинь тухайн үед мөн адил одоо өөрчлөлт орсон. За ингээд ямар ч байсан хуучнаасаа бид бол ямар нэг байдлаар ирсэн хувьд одоо ямар ч байсан акт дэвшил олсон. Хуучин бол иргэдийн хурлын шийднэ гэсэн тохиолдолд бол хэзээ ч шийдэл гарахгүйсэн бол одоо иргэдийн сандар шийднэ гэх юм бол та бүгдийн сандыг сандар одоо шийдэхгүй энэ боломж нь бүрдэж байгаа. Айл жуулчлал голчлон хөгжсөн тус тосгонд байнгын оршин суугчдаас гадна 2000 гаруй иргэн удирдлын чанартаагаар төр хугацаанд оршин суудаг. За харин иргэдийн эрх ашигтай холбоотой шийдвэрийг тосгон дангаараа гаргаж чадахгүй. За учир нь Алан Эрдэнэ сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлаар тус тосгоны асуудлыг шийдвэрлэж байгаа нь яг тулгымцсан асуудалд оновчтой шийдэл болж чадахгүй байгааг уламжилж байлаа. За тухайлбал тосгоны 320 хүүхдийн сургууль 2013 онд шаарлах хангахгүй гэж агтлагдсан ч өнөөдрийн хүртэл шинэ сургуультай болох талаар шийдэлд хүрч чадаагүй байна. За энэ мэт ямар нэгэн бүтээн байгуулалт хийхэд тосгон дангаараа асуудлаа шийдвэрлэх боломжгүй байдаг талаар нутгийн иргэд болон удирдлагууд хэлж байла. За тиймээс хатгал тосгоныг зайлшгүй сум болгох шаарлагтай гэж үзэж байна. Зөвхөн орон нутгийн